Би энэ удаа маш онцгой даалгавар бэлдсэн шүү. Энэ бол амжилттай нэг алдаж оноч юу аа. Бизнес хийх гэж оролдож яваа нэг эмэгтэй шүү. Сахиусын тэнгэрүү цаа сайгүй байдаг шиг бас чөтгөрөнд энэ тэнгэрүү байдаг юм шүү. Чамтай хамтарсан чөтгөртэй хамтарсан дэр мэдв. Юмби, юул сахиусан тэнгэр. Сахиусан тэнгэр. Хөрт нь миний амьдралд бүх юм байсан. Чи сахиусан тэнгэрийн нэрийг гутааж иш. Чи гуцаад байна. Яагаад хүү алах гэдэг юм бэ чи? Чөтгөр сахиусан тэнгэр хоёрын тулаан болоод байгаа хөөхгүй. Энэ хүн өгөх юм бол би далавчаа тасдуулна. Чи жинхэнэ чадахгүй ойлгож байна уу? Батаныг ханы матери табгүй шараа офицера хотын төбөгөөрө бүгдээрээс тасарсан гэсэн. Чи миний мэддэв. Чи миний хэштэв. Чи миний нийтний чадахгүй шүү. За муу газрын зураг минь ой. Хоёр дахь даалгавар нь арай нарийн. Бэрдүүлдэв. Саад болох ойлголтоо. Чи саад хийхгүй заяа штэ. Таарай. Хорд сайн мэдэрчлээ. Энийг хэрэглээд балцгын үргээ алах юм шүү. Байлгах ч юм би одоо очсна баруун эргээд орлоо. Тинхэнхгүй гэж маш удаа юу. Орхон минь. Ороолаа чимээ зуулаа. Одоо хоёд эвлэрий. Чи юм л оптий дахтар очих гошлоод та. Чи PC тоглоогүй юу хөөе? Тоглоогүй. Яцхан сахиусан тэнгэрүүдийнхаа дадлагын нэг жилийн хугацаанд юу хийж үтээснийг нь харъя та. Онцгой бүтээлийг ойрхон.